цаг цэдэн домбын тэр мунцаг шүү. Авану тусгаж гэнэ үү? Бана бана. А цаата 20 минут хүрлээ гэшүүд. За энэ төрөн би уулын нэг асуудал асуу гэжээс чи нөгөө тэр нөө гөрчичээ тэгээд. Бана уу? Холбогд толгойт байна уу? Бана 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 ярэ. А за за сонсгож гэнэ. За за. Би тэгээд түр бас асуулт асууя гэж хэлсэн. Тэгтэр одоо энэ үг хэлэх цаг нь болохоор зөв яг хад эмчиж байгаа юм. Одоо энэ дэд төр ороо байгуулахыг дэмжиж хөтлөж байгаа наа. Тэгэхээр хамгийн гол нь энэ яг хав энэ гэрээг одоо өнөөдөр төр ороог байгуулах энэ гэрээг эргэж харъя гэдэг энэ ярьж байгаа гişүүд байна. Ихэнх нь одоо энэ гэрээг анх хийхэд одоо их хурл суулжсэн гişүүд байна. Юу нэг сүүлийн хэдэн жилийн талаар ярьж байгаа гişүүд байна. Тэгэхээр энэ хід маань яг хав энэ гэрээний хавхт хөөх одоо эхнээс нь сайн мэдэх улсууд. Тэгтээ зүгээр бид нар хажуугаас нь харж ирсэн одоо хүмүүс бол энэ дээр юу гэж харддаг вэхээр зэрэг ер нь бол мордхын хазгаа гэдэг шиг ханханасаа бол гэрээгээ хийхдээ ер нь бол энэ мэрэгжлийн гэрээ хийдэг энэ зөвлөх сайхан компаниудын аваад энэ дэлхийн том компанийн аваргуудтай гэрээ хийхдээ бас жоохон наадлаас бол жоохон хүч мөхсөн баг орж гэрээ хэлцээр хийж хийгээл энэ буруудаж явчихсан юм болов зүгээр хувь хүний хувьд боддог. Тийм учраас би сая төрөн уул насах хүчсэн юм л да. Энэ дэд хороо байгуулж ийн энэ хажууж өрнөн гаднаас гурдагч энэ зөвлөх компаниг авч ажилуулах уугүй юу энэ тал дээр юу болж идэг юм бол гэж асуух гэж ирсэн. Гэтэл яг цааш нь одоо хэлцэх энэ ер нь байгуулах зөв зөв тэгээд энэ их хурлаас өнөөдөр шуулган шийдвэр гаргачих юм бол энэ цааш та энэ дэд төр ороогоо байгуулж явхад энэ асуудлыг бас би цааш нь үргэлжлүүлж асууж энэ дээр та бүхтэйг санал солилцъя гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа.